Уламжлалт анагаах ухааныг орчин үеийн эм зүйн шинжлэх ухаантай хослуулан түүнээсээ инновац шингэсэн үндэсний үйлдвэрлэлийг үүсгэн хөгжүүлж, үндэсний үйлдвэрлэгч нартайгаа хамтарч импорттой өрсөлдөхүйц чанартай, үнэ боломжийн олон нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэн дотоодын болон гадны зах зээлд худалдаанд нэвтрүүлэн амжилттай ажиллаж байгаа Говидара брендийг онцлон мэдээлэл хүргэе. Говидара брэнд нэртнээс монголчууд ахуй амьдралдаа уугиулж болон шатааж хэрэглэж ирсэн арц болон ган увсыг орчин үеийн хэрэглээнд тохируулан шингэн шүршдэг хэлбэрт оруулсан ба энэхүү шүршдэг арц болон гангыг агааржуулагч, үнэртүүлэгч байдлаар агаарт цацаж хэрэглэхээс гадна гэр офис машинд үнэртүүлэгч байдлаар ашиглах, гар болон утасны дэлгэц гэх мэт бүх төрлийн хатуу гадаргууг ариутгах зориулалтаар ашиглах боломжтой 100% хөвөн даван материалаар хийгдсэн гангатай нойтон салфетик зэрэг өдөр тутамд хэрэглэх тохиромжтой бүтээгдэхүүнүүдийг гаргаад байгаа юм. Тус брендийн шүршдэг ариун ганга болон арцыг MNS ISO 17025 итгэмжлэгдсэн лабораториор шинжилүүлэхэд агаар болон гарт бүх төрлийн гадаргууд хэрэглэсний дараа бактери вирусыг 100 дахин бууруулсан нь батлагдсан ба агаарыг ариутган сэтгэлийг сэргээдэг болох нь мөн батлагдсан байна. Говидара брэндээс гаргадаг Монголын үнэртэй салхийг илэрхийлэх шүршдэг арц болон гангыг өөрөө хэрэглэхээс гадна бүх баяр тэмдэглэлт өдрүүдэд болон албан байгууллагууд, аялал жуулчлалын газрууд, резортууд, гадны зочид, төлөөлөгчид, жуулчдад бэлэг болгон өгөхөд ашиг тустай сав баглаа боодол нь Монгол өв соёлыг шингээсэн савлгаатай. Мөн сар шинийн баярын гарын бэлгэндээ сонгоход зориулан 11 500, 19 000, 26 000, 35 мянган төгрөгийн үнэтэй дөрвөн төрлийн багцыг гарган Мишели Экспо болон Амар байна уу эх оронч худалдан авалт цагаан сарын үзэсгэлэн худалдаанд оролцон борлуулж байгаас гадна пэйж хуудсаараа дамжуулан захиалга авч 24 цаг дотор хүргэж өгч үйлчилж байна. Та бүхэн захиалга өгөх болон бусад дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 8068 Т1 18 дугаараар холбогдоорой. Энгийнээс эрүүл Говидара брэнд.